Улсын хурлын дарга их хэмгшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 10 сарын 20-ний өдөр Улсын хурлд өргөн мөрлсөн иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн дэлц хэсгийг эсэх асуудлыг Хууль зүйн байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч баг үнийн дүнтэй нэхэмжлийн шаардлага тохирсон хэрэг хэнэн шийдвэрлэх хэлбэр журмыг тусгах тус ажиллагааг аль болох богино хугацаанд хэргийн оролцогчийг чирэгдүүлгүй хүндрэл багтаа явуулахын зэрэгцээ тэдгээрийн эрх ашгийг дордуулахгүй хэрэгээ шударгаар шүүлгэх боломжоор хангагдсан байх зэрэг зохицуултыг тусган хуулийн төсөл боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар шүүхүүгч, шүүгчийн туслах нарийн бичигт шинээр үүрэг үүсэхгүй бөгөөд борцоосын журмыг төнгөвчилж өгснөөр төрөл болон нэгэн дүүсэх нэмэлт зардал байхгүй гэж хууль санаачлагч үзсэн байна. Уг хуулийн төслийг дээд парламент эмээн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэрэгжүүлэх үед улсын хурлын гишүүн учрал хуулийн төсөлд цахим нотлох баримтыг шүүхэн шатанд үнэлэх асуудлыг тусгасан эсэх талаар улсын хурлын гишүүн Арднасэд баг үнийн дүнтэй хэргийг нэг удаагийн шүүх хурлаар шийдвэрлэхээр тусгасан нь иргэдэд чирэгдэд үүсэх эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Арднасэд хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагааны хууль тогтоомжийн нэг зүйл өөрчлөгдөхөд бусад олон зохицуулалт дагаж хөндөгдгийг анхаарах шаардлагатай байгаа талаар сандаа хэлсэн. Энийг хэрэг шүүхэд хэнэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оруулсан гишүүдийн ойлгомжгүй буюу 60% нь үзэл баримтлалын хүрээнд хэрэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэрэлцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэрэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жигжит зүрхэнгийн Чин бүрэнгийн урилгаар Баянзүрх дүүргийн ерөнхий боловсролын 30